Асгат төслийн 2024 онд гүйцэтгэсэн ажлын үр дүн. Асгатын мөнгөний ордод нэмэлт хайгуул хийх, нөөцийг олон улсын ангиллалд нийцүүлэн шинжилэн тогтоох ажил үргэлжилж байна. Асгатын мөнгөний орд газар нь Монгол улсын баруун хойд хэсэгт Баян-Улгийн аймгийн Ногоонуур суманд байрладаг. Аймгийн төвөөс 200 км, сумын төвөөс 70 км, Улаанбаатар хотоос 2000 км-ийн зайд өндөр уулын бүсэд уул техникийн хүнд нөхцөлтэй дэд бүтэц хөгжөөгүй алслагдсан газарт байрладаг. Уул геологийн хүндрэлтэй нөхцөл байдлаас шалтгаалan 1976 онд тус ордыг нээн илрүүлсэн цагаас хойш өнөө хүртэл ашиглаагүй байна. Эднээс Монгол нэгдэл бол одоо засгийн газрын манлайлал дэмжлэгтэйгээр одоо уул уурхай төрийн өмчийн бүх компаниудыг нэгтгэж нэгдлийн зарчмаар ажиллаж, нэгдэл группийн зарчмаар ажиллаж, за үндэсний баялагын сангийн хуулийг батлуулж, за үндэсний баялагын сангийн одоо гол орлого төвлөрүүлэгч болж ингэж эрхцүү орчноо баталгааж байна. Нөгөө талдаа энэ маань бас санхүүгийн боломжийг бас бүрдүүлж одоо бол том төсөл хөтөлбөрүүдэд явуулах ийм санхүүгийн бас боломжуудыг бүрдүүлж эхэлж байгаа юм. Асгатын ордны хувьд бол олон жил яригдсан энэ бол мөнгө зэсийн орд бас их сайн орд гэж ингэж үнэлэгддэг. Урьдчилсан судалгаануудыг зөвлөсбас улсын мэргэжилтнүүдтэй хамтарч хийж ирсэн юм. Урьдчилсан нөөц тогтооц биологи уулын нөхцөл бол маш хүн. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт Асгатын мөнгөний ордыг эдийн засгийн эргэлтэд оруулахад шаардлагатай туршилт, судалгааг хийж хөрөнгө оруулалтын асуудлыг шийдвэрлэнэ гэж тусгасан байдаг. Энэхүү ажлыг эрчимжүүлэн гүйцэтгэх зорилгоор Эрдэнэс Монгол нэгдлийн харьяанд Асгат төслийн нэгжийг 2023 онд байгуулж, Эрдэнэс Монгол нэгдлийн дунд хугацааны стратеги зорилгод нийцсэн Асгат төслийн ерөнхий төлөвлөгөөг боловсруулан гаргаж, холбогдох хөрөнгө санхүүжилтийг шийдвэрлэн амжилттай хэрэгжүүлж байна. Асгат төслийн ерөнхий төлөвлөгөөнд Асгатын мөнгөний ордын нөөц тогтоох, нэмэлт хайгуулын үед ашиглах, зам засах, өргөдгөх, гадаргүйгийн бүрэн зураглал буюу топогеодез, тэм маллуудын амнуудыг нээх, 3 хэмжээст зураглал, эрсдэл аюулгүй байдлын ажлуудыг тус хийж гүйцэтгэлээ. Эрдэнэс Монгол нэгдлийн гүйцэтгэх захирлаас өгсөн үүрэг даалгаврын дагуу Асгат төслийн нэгжин тухайн орд хийгдэх ажлуудын уялдаа холбоог уул техникийн болон цаг уурын нөхцөл байдалтай уялдуулан 5 сар гаруй хугацаанд чанар болон гэрээний хэрэгжилт гүйцэтгэлд нь хяналт тавин ажиллалаа. Асгатын мөнгөний ордыг олон улсын жорг стандарт нийцүүлэх нэмэлт хайгуулын ажлын бэлтгэл ажлын хүрээнд Асгатын мөнгөний орд газар хүртэл 45 км-ийн зам засварын ажлыг 3 үе шатнаар гүйцэтгэж дууслаа. 1-р үе шат нь болохоор Хилийн цэргийн 0285 дугаар ангиас Асгатын Түрк кемп, Асгатын Түрк кемпээс 3-4 дугаар хэвтэй ам, Асгатын Түрк кемпээс 1-1 А, 2-5 дугаар хэвтэй амнууд руу өгсөн замыг гүйцэтгэлээ. Тус замууд нь олон жилийн арчилгаа тордлогоо байхгүй улмаас одоо уулын усны үерээр зорчих хэсэг урссан, хад дасаг нурсан, хэвтэй амнууд руу өгсөж буй хэсгүүд нь бүрэн алга болж одоо техник технологи нэвтрэх бүрэн боломжгүй болсон байсан. Зам засварын ажлын хүрээнд голын гол төрлийг өөрчлөхгүйгээр шорон далангийн ажил байгуулан зорчих хэсгийг түн дээгүүр зохион байгуулж мөн түнчлэн хад дасаг нурсан байгаа хэсүүдийг зайлчлан өргөсгөж уулын их зөөдөө өксөж буй хэсгийг аажмаар 10-аас 20 градусын налуутай болгон засварсан байгаа. Ингэж засварсан үр дүнд машин техник гарах бүрэн боломжтой болсон байгаа. Асгатын мөнгөний орд газрын 5000 га талбайд нэгийг харьцах нь 2000 масштабтай байр зүүн зураглал хийх болон ашиглалтын лицензийн 4 талбайн шав тэмдгийн хөлийг тогтоох, тэмдэглэн баталгаажуулах, орд газрын гадаргын тоон загвар, гадаргын 3 хэмжээст загвар, орто зураглалын ажлуудыг гүйцэтгэлээ. Тус ажлыг талбайн хэмжээнд 10 сүлжээний цэгийг байрлуулан орчин үеийн технологи, нисгэгчгүй төхөөрөмж, дроныг ашиглан бүрэн зураглан гүйцэтгсэн юм. Тус ажлыг гүйцэтгэхэд уулын нурлын бүсэд эгц налуу, хажуу хэсгүүдэд шав тэмдэг байрлуулах шаардлага үүссэн ч төслийн нэгж болон гүйцэтгэгч компанийн инженерүүд хуралдан тухай бүрд нь тохирох арга аргачлалыг сонгон хүндрэлтийн асуудлыг газар дээр нь түргэн шуурхай шийдвэрлэн аюул ослоос сэргийлэн ажилласан юм. Асгатын мөнгөний орд нь өмнө хийгдэж байсан геологи хайгуулын ажлын хүрээнд 6 ам бүхий нийт 8.4 км үргэлжилсэн хэвтэй малталтуудтай. Эдгээр малталтууд нь далайн түвшнээс дээш 2800-аас 3200 метрийн өндөрт оршдог ба олон жилийн цэвдэгшил, хур тундас болон уулын цас хайлснаас үүдэн битүүрж хөлдөж малталтуудын ам хэсгүүд дээр норон гүйссэн байсан.
ам нэх ажлыг орон нутгийн компани шалгаж гүйцэтгсэн бөгөөд 70 хүний бүрэлдэхүүнтэйгээр ажиллаж малталтуудаас цас мөсийг цэвэрлэх, нурангад дарагдсан хэсгийг зайлуулах, мөн П хэлбэрийн бэхлэгээ хийж уулын налуугаас нурах эрсдэлтэй чулуулгуудад торон хаалт хийж өгсөн. Тус ажлыг гүйцэтгэхэд байгаль цаг уурын болон агаар жуулалтын уул геологийн хүндрэлүүд үүссэн ба тухай бүрд нь асгат төслийн нэгжийн зүгээс гүйцэтгэгч компанитай харилцан ойлголцож, хамтран ажиллаж, арга зүйн зөвлөгөө өгч, санал зөвлөмж хүргүүлэн цаашид тоног төхөөрөмж нэвтрэх болон 3D хэмжилт болон туршилт судалгааны ажлууд гүйцэтгэх бүрэн боломжтой болгосон. Асгатын мөнгөний ордын 6 хэвтээ малталтын хүрээнд 8.4 км 3 хэмжээст зураглал болон эрсдэл аюулгүй байдлын үнэлгээг уул геолог, байгаль цагуурын хүнд нөхцөлд асах төслийн нэгж болон гүйцэтгэгч талуудын харилцан ойлголцол, хамтан ажиллагааны үр дүнд тулгарсан асуудлуудыг газар дээр нь шийдвэрлэн цас мөстэй эрсдэлтэй нөхцөлд авааросолгүй бүрэн хэмжээнд хийж гүйцэтгээд байна. Асгатын стратегийн ордыг бид нар эдийн засгийн эргэлтэнд оруулахын тулд яг энэ орд дээр ямар хэмжээний баялаг байгаа бэ гэдгийг олон улсын яг стандартаар тогтоож баталгаажуулахгүй болохоор тэр нөгөө уул геологийн их хүнд нөхцөлтэй газар бол хүмүүс хөрөнгө оруулалт их маш эрсдэлтэй байна. Яг ямар хэмжээний хөрөнгө авах гэж хөрөнгө оруулах вэ гэдгийг гэхэд хэцүү шттэ. Тийм учраас зайлшгүй хийх шаардлагатай ажил бол энэ олон улсад нэрлэгдээд идэх Австралийн стандарт, York стандарт гэж зүйлээр нөөц баялагын тогтоох ажлыг Эрдэнэс Монгол өөрийн хөрөнгөөр эхлүүлээд байна. Ажил бол төлөвлөсний дагуу явагдаж байна. Энэ ажил ингээд хийгдсэний дараа бол бодитоор эдийн засгийн эргэлтэнд орох дараагийн хөрөнгө оруулалтын гэрээний яриа бол ингээд ойрхон болж байна гэсэн. Асгатын мөнгөний ордыг эдийн засгийн эргэлтэнд оруулах зорилгоор тус ордын нөөцийг олон улсын York стандартын ангилалд нийцүүлэхээр хайгуул судалгааны ажил, туршилт судалгааны ажлыг Эрдэнэс Монгол нэгдлийн зүгээс амжилттай хэрэгжүүлээд байна. Энэхүү ажлыг 2024 оны 6 дугаар сард гүйцэтгэгчийг шалгаруулан гэрээ байгуулж хайгуулын ажлын төлөвлөгөө боловсруулснаар эхлүүлсэн. Хайгуулын ажлын төлөвлөгөөний явцад Асгатын мөнгөний ордод уул техник, уул геологийн хүндрэлтэй нөхцлүүдийг судлан тухайн ордод хайгуул хийх технологийн судалгааг хийж технологийн сонголтыг бүрэн гүйцэд хийгээд байна. Мөн хайгуулын шатанд хэвтээ малталтуудаас далд нэвтрэлтүүдээс дээжлэлт хийж тухайн дээжлэлтүүдийг гадаад болон дотоодын лабораторид илгээх нөхцөл боломжийг бүрэн хангаад байна. Одоогийн байдлаар хайгуулын ажлын урьдчилсан төлөвлөгөөг Эрдэнэс Монголын саналыг тусган боловсруулж 2025 онд гүйцэтгэх өргөмжлөг болон далд нэвтрэлтүүдийн ажлын төлөвлөлтийг хийж гүйцэтгэж байна. Эрдэнэс Монгол нэгдэл өөрийн хөрөнгөөр одоо хайгуул судалгааны ажлуудыг эхлүүлснээр гадаадын 2 компани цаашид хамтран ажиллах саналаа ирүүлээд байгаа нь бидний ажлын бас үр дүнгийн нэг гэж ойлгож байна. Тэгээ нэг үе бодвол одоо манай залуучуудын маань мэдлэг чадвар их сайжирч байна. Манай хувийн хвшлүүдийн бас туршлага, ур чадвар сайжирч байна. Бид нар хэдхэн жилийн өмнө бол одоо энэ ажлыг өөрсдөө хийх бас боломжгүй байсан. Одоо бол энэ ийм 3D зураглалын гаргаад тэрнийхээ дагуу өргөмжлөг юмаа хийгээд ингээд York стандартаар нөөцөө тогтоох юм бас боломжтой болсон байна. Энэ бол одоо цаашдаа ингээд бид нар Эрдэнэс баялгаа эдийн засгийн эргэлтэнд оруулахад маш чухал зүйлээ. Эрдэнэс Монгол нэгдэл бол үндэсний баялагын сангийн гол орлого төлрүүлэх учраас энэ одоо 6 орд дээр явж байгаа одоо үйл ажиллагаанаас ингээд мөнгө орчиж штэ иргэдтэй баялагын сандаа улсын төсөвтөө энээс гадна бол цаашдаа бид нар шин ордуудыг нэгсэн. Нөөц баялгаа нэмэгдүүлж бид нар үр дүнд хүрэх ёстой. За одоо байгаа бүтээгдэхүүн дээр нэмэн үр дүнд боловсруулах байж бас энэ чинь үйл ажиллагаа үр ашиг. Тэгэхээр энэ лүү одоо манай нэгдлийн дунд хугацааны стратеги одоо чиглэж байгаа гэдэг зүйлийг бас хэлэх хэрэгтэй. Энэхүү ажил нь ерөнхий төлөвлөгөөний дагуу 2026 онд бүрэн дуусах боломжтой бөгөөд нэмэлт хайгуулын ажлын үр дүнд нөөцийн тооцоо хийгдэж олон улсын нөөц баялагын York ангилалд баталгаажснаар гадаад болон
дотоодын хөрөнгө оруулалтыг татаж, Эрдэнэс Монгол нэгдлийн стратеги зорилго биелэн ордын өнөөгийн үнд цэнийг нэмэгдүүлж, ирээдүйд өгөх үр өгөөжийг дээшлүүлэх үндсэн том алхмууд хийгдэх юм. Эрдэнэс Монголын зүгээс Асгатын мөнгөний ордын нөөцийг тэлэх, үнд цэнийг нэмэгдүүлэх зорилгоор зохих арга хэмжээг үе шаттай авч хэрэгжүүлэн ажиллаж байна.